За, ингээд өнөөдөр ингээд миний анх удаа ингэж хийх гэж байгаа хүсэн хүлээсэн, мөрөөдсөн, маш олон жил бодсон контент минь эхлэж байна. Тэр маань юу гэхээр подкастан ярилцлага. Yes. Өнөөдөр гэхдээ яг ингээд миний хамгийн анхны дугаарыг миний ивэент тэтгэж байгаа. Маш маш гоё хоолны амттай, маш гоё дизайнтай, үзэсгэлэнтэй хоолтой нэг газар байдаг. Тэр нь бол юу вэ? Barney. Баярлалаа, залуусаа. Өнөөдрийн миний энэ дугаарыг нэг аймар гоё зочинтой байгаа. Тэр нэг зочин маань яг хэн бэ гэдэг. За, та яг ийм өвжи тэгээд кино тайлбарладаг. Инээдгээр нь инээдийн Монгол даяар мэддэг нэг хүн байна. За, өнөөдөр ингээд шинэ дугаараа эхлүүлж байгаадаа өөртөө ингээ баярлалаа. Мөн зураглаачдаа, мөн найруулагчдаа баярлалаа. Контент бүтээгч, жүжигчин, модель, эрэг энергийг цацруулдаг. Би худлаа яриад бай. Үйлдвэрлэдэг хүн бол Алимаа. Йой, чи яагаад намайг худлаа зарлаад байгаа юм бэ? За, юу, за сайн сайхан юу юм бэ? Шинэ оны мэнд. За, шинэ оны мэнд, шинэ оны мэнд 25 онд Окей. маш их зүйлийг хийцгээе. Хийх байх гэж найдаж байна. Чи аймар ярдарч штэ. Би Нүдний чинь ядарсан. доогуур хүүх татаад. Яана. Яасан юм бэ? Дөнгөж 25 он нэг сар штэ, найз. Амьдрал чи яа. Тэр чинь хамгийн анх намар танилцаа тий. Ер нь бол ийм хоёул ингээд яаж ч болно зөө. Чи ингээд дуулмаар байвал дуулж болно, яримаар байвал ярьж болно, хашгирмаар байвал хашгирч болно. За. Тий, уумаар байвал ууж болно. Чи сая ямар Яаж яаж болно. Гэхдээ энэ энэгт би аймар удаан бодсон. Бүр аймар удаан хийе гэж бодож явж байгаад. Тэгээ ялангуяа ингээд чамайг бас эхний дугаар дээр бол бүр аймар гоё болж бодож гэж бодохгүй юу. Бүр Мэдрэл муутай ганц хүнэл. Чигээ даруулаад. Яг тэр мэдрэмж юм эхлээл гоё юм болж бодсон. За, баярлалаа. Найдаж байгаад найдлагыг чи алдахгүй хичээнэ би тий. Би гэхдээ яг ингээд камерынхаа өөрөөхөр байж чаддаггүй байхгүй. Аа, би ч гэсэн. Хоёулаа яагаад юм адилхан юм бэ? За, энэний хоноод юм болов уу? Аа, Айгуу. Дундуур нь зүгээр би чи нөгөө нэг Instagram дээр single бичлэгээрээ ер нь бол илүү танигдсан явж байгаа штэ одоо бол. Тэгээ тэгэнгүүт яг намайг хүмүүс энэ юм чичрээ гэж ойлгоод байдаг байхгүй юу? Яа, бүр аймар заа юу. Бүгдээрээ тэгдэг ч үү? Үгүй яахав бүгдээрээ чааши. Дийлэнх нь бол ингээд joke гэдгийг нь ойлгочихж байгаа шүү дээ. Тэгээ зарим хүмүүс бол яг literally энэ хүн бол тэ ингээд хөөрхий юм эр хүн олдохгүй бүр энэ аймар хэцүү зовлонтой амьдардаг гэж боддог юм шиг байна. За арай арай. Тэгээ янз бүрийн комментууд ирдэг заяа Facebook дээр. Зүгээрээ чамайг хэн нэгэн удахгүй тоон. Йоо. Тэгээ яахав тоолгоно тоолгоно тийм тэгээ. Тэгээ яг үнэндээ тоохгүй л байгаа болохоос тий. Үгүй яахав эр хүн олох ч амархан шүү дээ яг үнэндээ. Тийм тий. Эрэгтэй хүн эмэгтэй хүн олох амархан уу? Эмэгтэй хүн эрэгтэй хүн олох амархан уу? Чи юу гэж бодож байна? Эмэгтэй хүний хойноос л бат бол 500 үгүй гэж байгаа За, ер нь бол нэг тийм хүн байгаа тийм Тийм, ээ. байгаа. Тэр бол бат. Тий. Тэр дундаас сонголт нь шүү дээ. Тийм. Хамгийн гол нь эрэгтэй хүн олох чинь амархан, зөв эрэгтэй хүн олоход л хэцүү байгаа байхгүй. Яг нөгөө нэг тийм тоочны тий цагаан морьтой агуу олдохгүй шүү дээ найзаа. Бас тийм тий. Тийм. За, би тэгвэл чамаас ингээд яг энийг ярьсан дээр шууд нэг юм асуучих. За. Чи хамгийн их ингэж за миний яг одоо суух нь тий ийм байгаасаа гэж боддог төсөөллийнх нь тийм юм байна уу? Байлгүй яа юм бэ? Тэгээ ийм зан характер, За. царай, өндөр нуруу, тэгээ нүд ингээ юу вэ? Тийм юм байна. Яг миний төсөөлдөг залуу бол за нэг метр 85 тай. Өөрөө намхандаа гэхдээ зүгээрээ. Метр 85. А за тэгээд мэдээж six pack те. Ядаргаатай. Ла тавлсан. Зүгээр нарийн шүү. Аа, нарийн. Аа, яг мэдээж надаас өндөр байвал тий. Өөрөөсөө намхан яа жоохон эвгүй штэ тий. Жоохон өндөр байвал зүгээрээ. Тэгээд аа гоё тийм хөгжилтэй. Хөгжилтэй байж чаддаг эрнээсээ нэг тийм дотогшоо дуугай хүнд би татагддаг. Үгүй яг надтай байхдаа хөгжилтэй. Тийм. Тий. Гэхдээ ингээд яг Дотны хүмүүстэй хөгжилтэй хүмүүс байдаг шүү дээ. Тэгсэн хүмүүсээ жоохон бөөрс гадагшаа гарахаараа юм нэг тийм хүнтэй зуурд их цантай хүмүүс байдаг шүү дээ. Яг тийм хүн татагддаг тохөө би. Ямар сонирхолтой тий. Тийм хүн байвал гоё. Тийм нүд одоо тий хөмсөг нэг юм. Яг энэ миний залуу. За айгуу сонио. Би ингээд заяо давхраатай халаг нүд. Цагаан царай сонирхдаг байх гэж боддог гэсэн байхгүй юу? За. Тэгсэн чинь би нэг залууг яг хараал анхны харцаар дурлачихсан. За. Тэгсэн чинь тэр бор бүлцгэр тийм залуу байсан.. Тэгэхээр хүн ерөөсөө юу юм бэ лээ заяа. Өөрийнхөө одоо юу гэдэг чинь ингээд бодож байгаа би ийм л залуу гэл ингэдэг хэрнээсээ яг тэр момент нь ирэхээр тэр худлаа юм билээ. Тийм те. Наадах чи би яг гэтээ сүүлд бүр аймар ойлгосон. Би чи өмнө би чи ийм диктатуртай байхгүй юу? За. Яг ийм эмэгтэй, яг ийм те царайтай нүдтэй гэл боддог байсан чинь тэр бол яг л падлий байхгүй юм шүү дээ. Яг момент ямар ч хэрэгцээгүй юм байл шүү. Хамаагүй байгаа сте тий. Тэр бол ямар ч хамаагүй. За ингээд өнөөдрийн ингээд манай спонсор. Аа за. Хоолын газар. Аа за. Би чамд чаддгүй нэг юм алах уу? За. Би чамайг хараад за атаархдаг. Яагаад гэвэл бурхан надад ингээд те гоё хоолой заяажээ. За баярлалаа бурхан. За тэр бол үнэн тий. Шүү бас те ялтчгүй утсаар ярихаар цаанаасаа хүмүүс нэг гоё ингээд сандарч мандраад. Би ингээд одоо яг ингээд чамайг ингээд харахгүй ингээд ярихаар ингээд кино үзэж байгаа юм шиг санагддаг байхгүй надад ингээд сонсохоор. За зүгээр дээ. Ядаргаатай. Тэг гол нь заяо. Миний чаддаггүй юм бүжиглэх. Бүжиглэх маш амархан шүү. Үгүй амархан биш ээ найзаа. Надад юу тохиолдсон гэд бодох хэлэхээр ингэ болчихж байгаа юм найзаа. Yes. Аа за. А нөгөөдхөө хийгээд. За. За. Үй би улаад ин штэ. Зүгээрээ. Улааж болно шүү. Улаад хий шүү. Үүнээс хойш 5 минутын дараа гэсэн чи зүгээр чи асуулаа юм бол үүнээс хойш 10 минутын дараа гэсэн юм дурцсан. Яа за тэр яг 10 жилд заяа урлын үзлэг гэж болдог штэ. Тэгээд тэгсэн чинь манай ангийнхан ингээл урлын үзлэг дээр ингээл хүн олдохгүй алалцдаг биз охидууд нь. Тэгэл яа хүн дутаад байна мэн гэл хоёр хүн авах гал. Тэгээ хоёуланг нь бүжиглүүлж үзээл хүн дутаад байгаа хэрнээс за миний найз байж за гэдэг. Би тэгэж угаас сонгодоггүй байсан гэсэн юм. Тийм. Нэг удаа яг сонголтон дээр нь унаал тэгэл дахиж хэзээ ч сонгогдоогүй. Нэг тийм эвслэн хүмүүс байдаг шүү дээ тий. Гэтэ тийм эвсэлхэн хүн чинь яг хичээхээр эвслэлдэг байхгүй да. Би хичээж үзье найзаа. Тийм үү? Би чинь бас энэ чинь тий амьдрал намайг бурхан намайг ингэж байгаа ч гэсэн би хичээнэ гэд бүжгийн тоглол явал. За. <laughs> Бүр хөгширсөн байна л да одоо. Нэг сая 1 2 жилийн өмнө тэгээд бүжгийн багш нар маань айгу зовсон. Аймар хэцүү байсан байхад эднэрт. Ямар төрлийн? Аа. Ангийн охидууд надаа бүжиг заасан. Тэгээ үнэхээр зовсон. Уучлаарай. Уучлаарай. Тэгээд Sundance ч гэлүү бас явсан. Бас сураагүй би тий. Тэгээ шөрмөс татаад болсон. За. Гэтэ чи манай сургуульд сууж үзээрэй. Бас давхар реклам явж байна. Манай сургалтанд явж үзээрэй. Манай сургалтанд суух юм бол багш нараас гэхдээ амарна штэ. Багш хэр сайн зааж. Чи өөрөө заах юм. Би бол зааж болно. Зааж болно. Би ерөөсөө уралд хүн шиг ууз. Халддаг шүү дээ бүр. Манай дүүгээс асуугаарай гэж. Эгч нар эвгүй хаа. Тий. Яг нөгөө нэг таньдаг хүмүүс маань би өөрийгөө тийм аймар уурладаг муурладаг гэж мэдээгүй заяа. За sorry ханиадтай шүү. Тэгсэн чинь манай эргэн тойрны хүмүүс ингээд надтай уулзахаараа за яасан танай дүүгэр сэнэ сайхан сургуульд орсон уу гэж тэгж байсан аа. Дараа нь энэ яста дүүгээ алдаг штэ гэж тэгдэг за. Тэг би ерөөсөө тийм аймар алдаг гэж боддгоо. Тэгээд алдаг гэж боддгоо зодоодсон юм шүү. Үгүй яг нэг зоддгоо. Тэгтэл алдсан шиг байна. Тэгээ ер нь бол Дүү нар чинь л яг үнэн гэх. Тэгээ манай дүү өөрөө болдгоо маа гэж. За сургууль нь гайгүй юу гэдгсэн чинь. Өө гайгүй гайгүй явж байгаа. Дөрөв хичээлийн нөө гарсан. За яаж юм гэдгсэн чинь философи дээр C гурван хичээл дээр гайгүй ээ гэл тэгэхгүй юу. Тэгэхээр нь би оо за философи дээр яхаараа C гардیں۔ Тэр чинь суугаал байж хахад онц гарчдээ штэ гэсэн чинь. Өө яхад тэгэл мэгэл гэл тэгэхээр нь би сэжиг аваад би нэгдэхэд танай сургууль дээр очино. Хичээлээ тасалсан байвал эртхэн шиг надад хэлээрээ. Ярьж хэлэх юм байвал дээ эртхэн өөрөө хэлээрээ гэж. Яг аха. Тэгсэн чинь за юу гурван хичээл хаячихсан байгаа шүү тий. Аа. Солонгос хэл биеийн таймар философи тий. Яагаад хаяж байгаа гэдгсэн чинь сонирхолгүй болохоор л хаяж. Тэгээд та өөрөө хаяж байсан биз дээ. Тэр бүр аймар юм билээ за. Йоо би бүр ингээд яг ингэ хэлэх үггүй болж байгаа юм чинь. Тэгээд бодож бодож байгаа 30 минутын дараа надад хариулт нь орж ирсэн заяа яг орондоо ингээ хэвтчихсэн чи. Аа дурак юм аа. Би чинь те ядаж Монгол улсын их сургууль гэдэг сургуульд ороод хаяж байсан. Энэ муу дурак чи одоо ер нь яах гээд байна гэл. Ер нь эрэгтэй юм уу? Эмэгтэй. Тийм ээ, эмэгтэй хамгийн гол нь. <laughs> Саяныхаас л тий. Тийм, тэгснээ. Чи тэгээ яагаад ингэж ерөөсөө тоохгүй ш ингээд шууд шулуун хэлж чадчихна гэсэн. Та л өөрөө асуусан биз дээ. Тэгээ ямар худлаа ярилтаа биш. Гэсэн за бүр өстой жинхэнэ төрсөн төв өстэй. Төрсөн. Эмэгтэйчүүд чинь ингээл анхны болцоон дээр ингээл амаа ингээл тий. Ингээл штэ. Надад ерөөс тийм байдгүй маа. Гэхдээ би тэрний учрыг олсон. Тэр ингэдэг юм билээ. Хүн ингээд дурлан заяа ингээд шохор хүнд ингээд шохорхоод дурлана штэ. Тэнгууд нэрээ мартсан. За зүгээр. Ямар ч нэг даавар ялгардаг юм байна заяа. За. Тэр нь хүний идэх хүслийг ингээд бүр 80% бууруулдаг гэж байгаа. Ямар ч идэх сонирхолгүй болтолно. Тийм ингээд дурлахгүй л байсан байх. Тийм яг тийм болцоон дээр тэр хүн чамд таалагддаг л гэсэн. Тэгэхээр. Үгүй яг уу та нэг ийм юм болж исэн заяа. Таалагдаагүй арай буруу болчихсон манайха. Үгүй яг нэг та амар татагдаагүй chemistry үүсээгүй л гэсэн үг тийм. Баярлалаа. Баярлалаа. Хурани. Хай. Одоо ингээд Монголд ингээд чи ингээд кино тайлбарладаг. Одоо ингээд бүр салбар дундаа ингээд тийм юм загалмаас их болчиход байгаа шүү дээ. Загалмаас их шүү. За. Загалмаас их болчиход байгаа байхгүй юу? Одоо миний мэдэхээр тий. За баярлалаа. Би ингээд жоохон байхад чамайг сонсдог гэсэн. Яа. Яа. Аа за яа. Яг хамт өссөн гэсэн үг шүү дээ. Ерөнхийдөө. Чи хэдэн оных вэ миний дөө? Би чи 98 оных л та. Аа. Йоо. Э хойлоо ивэл юм биш дээ за. Ивэл. Муухай чичрээ те. Одоо миний мэдэхээр би ингээ YouTube орно зав. YouTube ороод влог одоо ингээ дуу муу шүү дээ. Тиймэрхүү юм нэг үздэг. Кино тайлбар аймар үздэг. Миний одоо бараг контент үзэж байгаа 80% кино тайлбар байхгүй юу? Яг завгүй л байна л да. Эсвэл дургүй тий. Тий одоо яг ингээ миний ингээ зарим одоо үзэхийг хүсэхгүй байгаа киног тайлбарлаа өчигдөр надаас амар байгаа. Тийм цаг хэмнээ. Тийм цаг хэмнээд шүү дээ. Чи энэ талаар яг юу гэж одоо ингэ бодож байна? Бусад одоо тий ингээ салбарын хүмүүс чинь ингээ ороод чиний ингээ салбар руу ороод ирсэн байх шүү. Орж ирэх нь зөв шүү дээ угаасаа. Ялцчгүй би чинь TP Top Алмаз Movie Guide-ыг хийж байхад одоо ганцаараа хийдэг байсан шүү дээ. Өөр тийм хүн байгаагүй байхгүй юу? Аа тийм. Яг тухайн эхэлж явах мөчид бол анх нөгөө анхдагч гэдэг утгаараа хүмүүст аймар сонирхолтой байсан. Тэгээ аймар дороо гараад ирсэн. Дээр нь нэг дөнгөж эхэлж байхдаа нөгөө царай нь гарч ирэхгүй те. Тэгснээ нэг ингээл хоол нь уянгалал нэг айлгүй яриад тэгэнгүүт эрчүүд бол ингээл төсөөлсөн байх. Нэг дажгүй хөөхөн байгаа байх та гэж C cup маптай те. Тэгэл ингээл бараг бикинитэйгээ ингээд аа тэгсэн чинь тэгдэг байхгүй юу? Хүй тэгсэн чинь гээд магадгүй тэгж төсөөлсөн байх те. Тэгээ царайгаа гаргасны дараахан бол буцаая муцаая гэл бүү юм болсон шүү дээ. Тэгээд 2 жил завсарласан. Хүмүүс намайг жирэмсэн болоод гэж магадгүй. Үгүй ээ. Жирэмсэн болсноос биш. Зүгээр ер нь бол энэ нэг контент яг хүмүүсийн өмнө байх гэдэг чинь бас аймар заваарсан юм бэл. Тийм, ер нь бас хэцүү тий. Аа, ингээд жоохон амьдралаа бас дэлгээдэг юм шиг тий. Хэцүү тий. Хариуцлага бас хэтэрхий хэрэг. Тэгээд нөгөө комментуудыг би дийлээгүй маа яг үнэндээ. Аймар их нөгөө нэг тийм сөрөг коммент орж ирж байсан. Тэгээд тухайн үед чинь би ямар тийм өөрийгөө бэлдсэн ч байсан биш. Ядаж нэг СУИС-ийн одоо сургалтыг даваад гараад ирсэн байсан бол СУИС чинь бас тэрүүгээрээ алд юм шиг үлээ штэ ингээл тий. Диктатуртай байх тий. Диктатурны хүн төгсөөд гараад ирэхэд нэг тийм ойр зуурын юмыг даачихтайгаа. Тийм байх. Тэгэнгүүт би бол зүгээр ингээд ямар ч юмгүй байж ирсэн гэнэт энэ салбар руу ороод ирсэн. Хүмүүсийн анхааралд өртөөд хүмүүсийн сөрөг комментуудыг авсан чинь шууд үхэж байгаа юм чи. Тэгэхээр хүмүүс намайг цохиж алмаар байна гэнэ. Алмаар байгаа гэж юм. Би алуулмааргүй байна. Тэгээ ингээд солиотой солиотой юм зөндөх болдог. Тэгэл яах вэ? За. Нормал амьдрал хүсэж гин гэд оффист ажиллаа. Тэгээ аймар гоё юм надаа. Тийм офис гоё тий. Тийм. Маш гоё тий. Маш гоё. Гэхдээ цагийн зохицолт нь л маш хэцүү тий. Бусдаар бол ер нь бас аймар гоё шүү дээ. Оффист тэр 2 жилийн хугацаанд ажиллахад байна шүү дээ. Тэгээ би 4 цаг өдөрт 4 цаг ажилладаг гэсэн. Аа, тийм шүү дээ тий. Аа, саначихлаа. Би ингэж чамаас дахиад нэг юм асууя. Чи. Эрэгтэй болж төрсөн болоосоо ч гэж бодож байсан удаа байдаг. Тайлгүй яах юм бэ? Сар болгон нэг удаа. Өө юу. Аа. Сарын тэмдэг. Аа. Тэр өдрүүд дөө. Тийм. Гэхдээ цэрэг татлахын үеэр эмэгтэй болж төрсөндөө би баярладаг. Яа. Тэгвэл за юу. Чи ингэ эрэгтэй за юу. Одоо ингэ чи эрэгтэй байгаа шүү. За би эрэгтэй. Би эмэгтэй за юу. Чи яг ингэ яг одоогийн нөхцөлд чи эмэгтэйний найрах байсан бол чи ингэ яг ямар хуу үйлдэл гаргах вэ? Ер нь бол Тэгээ ингээл тийм sigma face мэс те. No, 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 no. Мэдээж тэгэхгүй штэ. Юу гэж ямар ч найрж байгаа юм шиг үйлдэл үзүүлэхгүйгээр найрах юм. Тэ. За. Жишээлбэл аймар жижигхэн care байдаг штэ. Одоо юу гэдэг чинь мэн салфетка авах уу? Миний чи юм тийм болчих тэ. Аа. Баярлалаа. Тийм. Тэгээд гарахад чинь магадгүй хаалга онгойлгож өгөх ч юм уу тий. Наа чи би Үгүй яг джентльменээс гадна нэмж тэр үйлдэлүүд байгаа шүү дээ. Суурь джентльмен үйлдэл дээр plus хойноос нь нэг тийм хөөрхөн инээмсэглэл, хөөрхөн жижиг сажиг юмнуудыг нэмэхэд болно. Аймар тийм шууд ингээл тийм. Орой яах юм. Хууд хууд. Гараад тажих юм. Хоёул ингээ зөө ийм сохор болзонд ирчихлээ зөө. За. Тэгээ чи яг ингээд тэр хүнийг ингээ ямар гэдэг мэдэхгүй байгаа шүү дээ. Тэг яг энэ нөхцөл байдал дээр чи ингээд түрүүлж бас гарна. Ингээ ажилтай зөө. Гэтэ уулзсан. Гэтэ чи надаа ингээ таалагдах гэж хичээж байгаа. Хэрвээ тийм байвал яах вэ? Аа, за байж сохор болзоон дээр ирсэн. Тийм ирсэн. Тэр хүнийгээ мэдэхгүй. Гэтэ тэр хүндээ таалагдах гэж хичээж байгаа. Гэтэ түрүүлж гарах хэвээр. Yes. Ажилтай болохоор. Учир нь ажилтай. Яг үнэн л хэлнэ шүү дээ. Би чинь нөгөө нэг тийм аймар ингээл оо яана уучлаарай одоо ажилтай байхгүй юу гэдэг юм биш юм чи. За яста ингэсэн байхгүй юу. Яг үнэнийг хэлэхэд одоо гараад ийм ажилтай байхгүй юу. Чи надад айгүй таалагдчих гэл би шууд хэлэх л хүн. Үгүй. Би яг тэгж байсан. Гэтэ тэр нь айгүй гоё санагдаад байдаг. Би нэг удаа за юу. Нэг Bumble дээр ингээд нэг хүнтэй матчлаа. Уулзаж үзэхгүй юу? За. За за. Тэгээд тэгсэн чинь за юу. Таиландд байсан юм л даа. Монголд болзох штэ. Монголд чи юм хэзээ тийм ээ. Тэгээд гоё хувцас өмсөөд аминдаа ингээд плаж өмсөөл ингээд нөгөө юу дуудаал явдаг байхгүй юу? Кэб дуудаал. Тэгээд мотоцикл мөнгө юм мотоцикл дуудсан. Тэгсэн чинь Өөрөө. Үсээ сэгсээд мартсан байгаа байхгүй юу? Үсээ зодгоо тавьж чадмаа мотоцикл дээр. Тэгсэн чинь аймар лав Итали ресторанд ингээд ормоо. Тэгээ үүднээсээ сайн байна уу хэдэл явж байгаа вэ? Ширээ захиалсан уу гэл гэсэн чинь би ингээд ингээл харж ийсэн аа. Өө ямар юм бэ лээ. За байж да байж. Гэл тэгээд тэгснэ. Аа нэг хүн байх ёстой доо гэсэн чинь цаанаас ингээл дууддаг байхгүй. Ингээд. Аа харсан чинь үү мэн цэмбэр залуу за юу. Йоо, Тэгээд сайн болоо гэх. Үгүй аймар цэмбэр залуу за. Бүр ингээд бүр бараг л slow motion-оор ингээд glitter ингээд тэ гялалзсан юм байна тэ. Ингээд гараа ингээд дуудсан чинь би тэгээд шууд өөрийгөө fuck гэж бодож байгаа. Үсэн сэсгэр тэ. Тэгснээр нэг яаж л тэр өдөр тэр палаж авсан санагдаад байх юм. Тэгээ нэг болзоо молзоонд үүсгэж юм. Ганц бандаж үүсгэх юм уу? Тэгээд тэгсэн чинь тэр нь жоохон багтцсан ч байлуу. <laughs> Ямар ч байсан нэг тийм тухгүй. Тэгэл за угаасаа энэ хударлаа. Ийм дажгүй залуу ч дээ. Одоо би ийм сав явж байхад угаасаа худ гэд. Тэгээ яг нөгөө нэг тэмцэнээгүй яг оригинал зангаа гаргацсан чинь нөгөөдөгт чинь миний оригинал зан аймар таалагдаад. Аа тийм үү. Тэгээд аймар гоё боллоо шүү дээ тий. Тэгэл гараад Жинхэнэ өөрийнхөө. Жинхэнэ өөрийнхоороо. Тэгээд би гэхдээ чамайг ингээ өөрийнхөөрөө байхгүй байх гэж бодохоор гайхаад. Тийм өөрийнхөөрөө биш те. Аа ингээд ингэж Аа 괜찮아. Тийм ингэлээ. Би хоол идэхгүй нүү? Тийм хоол идэхгүй. Тийм бол байхгүй. Надад байхгүй санагдав. Тийм би хаяа бас тэр чинь хэрвээ за юу би тэр өдөр цэмбийгээд бүр үнэхээр гоё дээрээ тавьсан өөртөө 100% итгэлтэй явж байгаа тэр гоё залуутай танилцсан. Би цэмбийд ингээд ороод тий Вау. эмэгтэйлэг. Уучлаарай, жаахан хоцорчлоо гэж хэлнэ штэ. Тэр чинь тэгээ дааж нөгөө дааж өөрийгөө сайн за худ угаасаа. За эвлэрсэн гэл. Гударсан гэл. Тэгэл ингэсэн бохгүй арай мотоцикл дээр явсан чинь үс хэсчихлээ гэл. Тэгэл эхэлсэн дээ. Тийм байсан. Тэгээ болзоо тэгээс. Тэгээд бид хоёр нэг 2 сар үерхээд жан жан жаны жан жан 2 3 сар болсон. Тэгээд би чинь нэг тийм асуудалтай. Аа? Би нэг яг ингээд дипрээд бүх юм болох гээд ирэхээр би зугтчихдаг. Аа. Угаасаа хүний тархи нь тийм байдаг гэсэн нэг яг юм ингээд дарамт орж ирээд байгаа юм шиг мэдрэмж төрөхөөр. Аа, commitment-ээс айдаг. Тийм, тиймнээс ингээд зугтаач. Тэгэл яг бүх юм аймар жижигний, серьезный болоод эхэлсэн. Тэгээд дээр нь гадаад хүн байсан. Тийм, Франц залуу байсан. Тийм. <coughs> Тэгэл за. Угсаа. Чиний хамгийн дуртай дуу юу вэ? Монгол шүү гэхдээ Монгол. Сүүлчийн удаа. Хэн дуулдаг? Цагны чимээ. Цагны чимээ. Цагны чимээ. Цагны чимээ. Fox. Аа. Чи болооч. Арайчтай чи. Чи арайчтай Fox-ыг хараарай. Та нар чи нэг манай хоёр. Тий. Саяхан клип милипэн дээр чинь ингээ те аймар алаад байсан залуу. Цагны чимээ гэсэн чи хэн дуулдаг гэж штэ. За. За за. Чи юу авьяас өвдөжээс одоо байхгүй бах те. Юу яриад байгаа? Юу одоо өдөр болгон энэ дээр чи миний авьяас биш юм уу? Үгүй шүү дээ. Чи ингээд би ингэсэн бол гэж ингээд чи зөв угаасаа ярьдаг чинь ингээд юм нормал болсон байхгүй одоо ингээд. Авьяас чинь одоо тий ажил болсон байна шүү дээ. Ер нь бол дуулж үзсэн. Юу яах гэж энийг ярьсан бэ гэхээр энэ салбар руу орсноос хойш дуулууллаа намайг. Аа? Тэгсэн штэ би чинь нөгөө дуутай юм шүү дээ. Дуутай штэ. Оо тийм штэ. Нөгөө нэг бороо гэд нэг зун чи аймар бороо ороогүй юу? Тэрний бороо юу? Тий бороо болоосоо гэдэг нь минийх штэ нэ. Яа. За тэр чи кинонд орлоо, жүжиглэлээ, шүлэг уншлаа, дуу дууллаа. Одоо надаас юу гарах гэсэн юм бэ чи? Би ингэж бодохгүй юу? За. Би ингэж бодсон. Ингээ хоёулан анх уулзсан шүү дээ. Тэгээд Альмаа ингэдэг байхгүй ингээд юм. Аа яг нэг юм эхээхээ гэж инээдэг штэ нэг юм алмаас мөө гэж гээд. Эдитер маань энийг те саяны инээдэг миний алмаас movie guide-ын дараа ингээ оруулаад өгөөрэй. Алмаас movie guide. Тийм хоолой нэг үс ингээ үлдсэн байгаа байхгүй надад болохоор ингээ. Аха. Тэгэл Альмаа гэхээр шууд ингээ инээж байгаа. Тэгээ алмаас movie guide гэдэг орж ирдэг. Тэнгууд дуулах юм бол би яг ямар хуу байх юм бол гэж би бодсон байхгүй. Бүр дээр болж. Хэрвээ дуулсан бол тий бас сонирхолтой тий. Хүн тэгээ хоолойны тоон зараад би цаа чинь утаа гэдэг дуу гаргачаад байна. Жинхнээс юм уу? Яа, яг parody юм. Parody маркийн дуунууд л ер нь хийдэн штэ. Social дээрээ. Тэгээд багийн ах бигүүний хоёртой нийлээд нөө ханхад сэрлээ. За гоё би гоё дуулалчвал яг өнөөдөр ингээ гоё. Хөөе. Нэр юм уу? Нээрээ жинхнээсээ маа. Би ингээ чам ингээ мик үгүй заяа. Баярлаа. Яаж вэ? 1 2 1 2 болж гинөө. За. Зэргийн маань чангаж өгөх гээд байна. За. За. А өөрөө уучлаа. Сонсох зоригоо чангалж ах шиг байна. За явлаа. 5 6 7 8. Ой бүжиг штэ ямар тэгж эхэлдэггүй штэ дууч. Байж заяа. Дуу чинь чи ингээд ингээ амьсгаа гавдъя. Аа за. Тэгээ бас нь үзэгчдээ хүндлээд босчхоор камераас гарч байгаа. Босч л та, босч л та. За. Камераас гарахгүй юм. Угаасаа манай main камер энд байгаа. За main камер руу гарчих юм уу? За. Ийшээ гарах юм уу яах юм? За байж. Хамгийн дуртай. Жоохон л дуулна штэ. Жоохон л дуулна шүү заяа. 5 6 7 8 гэхтэй нүү. Болоорой. Биш 1 2 3 юм шүү. Үгүй. Би өөрөө мэднэ. За. Бажи. За. There's Энийг гаргадаа. За. За дахиад эхэлье. За. За sorry. Чи ер нь ингэ нүдэ аниад байж. За. Оот. Тэгээд наадахаа тогшихгүйгээр би наадхан чинь тааруулж дуулж чадахгүй. Би ритмгүй гэж. За. Нүдэ аниад тэ. Тий.. Тэгээ нүдээ аниад. Сүсэглээрэй гэж. За. Сайн дуулнаа гэж одоо сүсэглэ. Чи. За 1 2 3 и. За. There's a hero if you look inside your heart. You don't have to be afraid. Оо гэхдээ аймар болж гоё. There's an answer. If you reach into. За баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. Өнөөдрийн зочноор Алимаа байлаа. За өнөөдөр ирсэн зочинд нь Алмаадаа баярлалаа. Баяртай. Өнөөдөр маш гоё дугаар байлаа. Баярлалаа, баяртай. Дараагийн дугаараар уулзъя. Харандаа баярлалаа. Амттай хоол баярлалаа. Маш их гоё амттай хоол байлаа. Маш үзэсгэлэнтэй хоол байлаа. Баярлалаа. Йоо. Би ингэж бодохгүй юу? Одоо ингээд ирсэн зочид болохоос гарын үсэг авах гэж бодохгүй. Тийм, гарын үсэг зөв. Тэгээд эхний гарын үсэг авахдаа би ингээд гэдсэн дээрээ зөв ингээд. Чи эхнээсээ. Тэр шивүүлэх юм уу? Гүү юу шивүүлж байгаа. Тэгээ энэ дээр ингээд гарын үсэг аваад ингээд зураг дараалаа гэж бодсон. Аа. Оо. Бас сонирхолтой бас манайхаа. За. Эхний дугаар дээр угаасаа Алмаа орж байгаа нь бас учиртай байхгүй. Тэ? За. Ер нь бол ийм. За. Ийм энержи цацруулдаг болохоор тэ би ийм яг чи гэхдээ сонгож болно. Аа. Энэ дээр байж болно, энэ дээр байж болно. Нуруун дээр. Тэгэхээр чи арагшаа харж чадахгүй шүү дээ. Аа. Гэдсэн дээр. За, Заавал. зурлаа шүү. За өнөөдрийн дугаар маань ингээд албан ёсоор дуусаад. За. Өө. Жаахан муухай бичлээ. Гэхдээ зүгээрээ пэ хийш боё гэж аа.